Микос компани 24 каратын шижир алтан ялцтай үрчлээний эсрэг цайруулах, чийгшүүлэх серумыг танилцуулъя. Энэ серум нь хүнс эмийн аюулгүй байдлын яамны зөвшөөрөлтэй, FDA бүртгэлтэй, ICO сертификаттай, амьтан дээр туршилт хийгдээгүй, парабен, будагч бодис гэх мэт химийн найрлага огт ороогүй. За, дөрвөн гол орцыг танилцуулъя. 24 каратын шижир алт орсноор энэ нь алтны амин чухал энергийг арьсан чингээдэг, унтсан арьсыг чангалан өргөдөг, чийгшүүлэн уян хатан өнгөлөг толгор болгоно, арьсыг нөхөн түлжүүлэхэд тустай. Хоёр дахь орц нь галактомиц фермент орсон байгаа. Энэ фермент нь хөрөнгийг эсгэж нэрмэл хийх явцдаа шүүж авдаг өнгөгүй тунгалаг шингэн байдаг. Маш үнэтэй ховор орц буюу хамгийн сайн чийгшүүлэгч, залуу толгор гэрэлтсэн арьсны нууц гэж үздэг. Арьсны жиг бус өнгийг тэнцвэржүүлдэг. Энэ нь антиоксидант нөлөөнтэй, арьсны нүх агшаа нь маш сайн чийгшүүлдэг, өрөвсөл батхыг дарддаг, арьсанд шингээлтийг сайжруулдаг, тослогийн балансыг тэнцвэржүүлдэг. За, гурав дахь нь шинжлэх ухааны дэвшилт технологиор бүтээгдсэн өсгөрлсөн ургамлын үүдэл эс орсон. Энэ нь мэдээж арьсны өөрийн нөхөн түлжүүлэх үйл явцыг эрчимтэй дэмжсэнээр эрүүл гялалзсан чиглэг арьсыг бий болгодог. Хөгшрөлтийн эсрэг өндөр үр дүнтэй гэдгээрээ алдартай. Арьсны нөхөн түлжих болон мэдрэлийн эсийн дохиог дамжуулснаар эсүүд үхэж гэмтэхээс сэргийлдэг. Арьсны дархлааг дэмжиж, өрөвслийг дарддаг, харшлыг намдаан, арьсны гүндэх гэмтсэн хэсэгт очиж үржээд нөхөн түлждэг. За, дараачих нь пифитофермент орсон. Энэ нь эсгэж гаргаж авсан тул молекулын хэмжээ нь маш жижиг, арьсанд гүн шингэж үржилдэг. Арьсыг хамгаалан бэхжүүлж, гадны чочрол үүсгэхээс өөрийгөө хамгаалах чадвар, арьсны дархлааг сайжруулдаг. Арьсны нөхөн түлжилт хурдсаж, хялгасан үрчлээ тэнийж, шинэ үрчлээ үүсэх явц удаашардаг. Хэд ягаан туяанд тэсвэрлэх чадварыг нэмэгдүүлэх ба уг туяанаас үүдэлтэй арьсны гэмтлийг нөхөн сэргээх үйлчилгээ үзүүлдэг. Хөгшөрлөлтийг удаашруулж, илүү залуу арьстай болгоно, цайруулж өнгөлөг болгодог, төрөл бүрийн амин хүчлүүд, витаминууд агуулдаг, маш хүчтэй антиоксидант шинж чанартай. Мөн хацрын улаалтыг арилгадаг бахны. За, ингээд асуудалтай арьстай хүмүүс байвал Микос компани 24 каратын шижир алттай серумээр арьсныхаа асуудлыг шийдээрэй.